Нөгөө юу гэдэг лого лого. Тэр логог энэ тэр байгаль байгаль руу харуулж байгаа гоё. Ингээд явж байгаа. Тэр дараа нь энэ дээр ингээд суулаа. Явуулна яг нэг жоо. Юун дээр тавьсан байгаа? Юун дээр тавьсан? Аа, их ширхэг дээр тавьсан юм. Чи ямар хэцүү юм бэ? 40-өөс хойш наардаар холдоо. Ямар нэг хэцүү юм. Чи айгүй гоё. Нэртэй болсон. Яахаараа. Аа, миний өсгөө билээ. Өсгөө дээр баг байдаг юм аа. За тэр ялгуу ялгуу нэг одоо сууч. Хөө ялгуунууд сууцгаагаарай. Одоо тэгээ байгаагаар нь зургийг авах тий. Юу? Тэгэхэд тэр хурдан биш. Тий. Тэгдэж шүү. Ямар ч юм тэр. Тэгвэл чи одоо алдарсан. Харин тийм чамнаад орч мэдэн шүү доор байл. Дээшээ тавилаа. Ямаа бүгдийг мэдээж явахаас Бүх готоорлох одоо бүгдийг Айгүй нэг юм айгүй урт сүртэй нэг хамгийн гол нь хотны үед юм. юун дээр Шар сүртэй. байсан бэ? Тэрийг биш. За оролцох эсвэл ингээ би янз бүрийн юм Тэгсэн чи би шиндээ хөвөө орж штэ. Тэнгүүт тэр тэр өмнө дагж очиж бүгдийг сүрдэг. Харин харин Жилийн нэг боломжтой тэр нэг айтайхан айтайхан гэсэн үнийг хажууд боломж гаргаж зогсож байгаа. Өсгөөгөөс хол зогсож байгаа охтууд аа. Жишээ байж байгаа самрагдаад ингээд чи яадаг вэ? Чи нэ дуугаас зураг авсан шүү дээ. тачаад Амар хатуу болсон. Тэр зураг авахтай хар мар шиг үү авчаарай. Одоо одоо Зөрөлдөөл үгүй ногоо үгүй цэвэр үгүй цагаан гэх. Тэгж байгаа цагаанаараа цагаан За яг цагаан Хамгийн дөрөв миний заяаг яах вэ? Одоо одоо гэж юу юм. Одоо Мачи. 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 За. жижигээр яваа. Авлоо. Тэгээ хүмүүс бооцоо авсаа дараа Авлоо. Авлоо тэр ард тийм юм бэ. Авлоо. Авлоо. Зориго амч уяа шүү. За одоо дахиад. За. Одоо жинхнээс авлаа. Одоо жинхнээс авлаа. Чангаан аль хамгийн залуу хамгийн Чи өөрөө орооч. орн орнаац цагаан Яа, заван газар. Сонттой гэдэг юм. Яасан? Бүгд тийшээ тийшээ үлзий. Оо энэ авсан байгаа. Одоо хонжир суглааны нэгдүгээр хэсэг гин. Нэр зүцнээрээ дараа зураг дараад авъя. Байгаа шүү дээ. Алдцаа би пицээ. Аа, сайн байна. Аа, өшөө сайн. Дараа чөлөөтэй авчих. Энэ бөөнөр чи дараа дийдээ. Цаашдаа өгсөн. Шиг зэ заримдаг юм чинь. Ялгуун гэж юу яриад байна нөгөө л би чам тайлбарлах уу чигээ. Жишээлбэл чиний ялгуун бодцдаг. Дуугаар байсан. Тамхи болоод Дуугаар байсан хүлээгээ гэж. суудсан шүү дээ. Ан тийм. Бид нар үү? Тамхи татж байгаа зураг авах шүү. Нэг хүмүүс аа. Хоёр чи яаж гарсан? Намайг дарга дав давлаа. Чи өөрөө ирээч. Чи өөрөө. Суглаа. Эхлээд авчих юм уу? Амар хамаагүй. Тэр ингэ зогсож. За, Айгаараа өгдөө. Энэ дээр хий. Цаашаа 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 цаашаа. Чи тойруудаа буу. Яг манай Чамлаг. манай огш та нараас мундаг заа юу. Ариу шиг гэл хайгаа чи юу хийж байгааг загсан. Тэр ковид дуудах та. Гол хааш ирсэн ийш юу? Өдөөний үг явж байна. Нааш өгч, нааш өгч. За суглаа суглаа. За бид хоёр уусаа даруй даацгаая. Одоо ирж шүү дээ. Тий. Цуглаа. Тий. Печень гэж юу нэ печень гэж юм уу? Төлөвтэй хөөрөнд өгөх. Ростомол печень нэ. А нэмэх нь Нэмэх нь печень юм. хоёр юм байна. Ростомол Чухал юм авсан байна. Амар юм авсан. Чухал юм авсан. Яавал юм авсан. Аа яа вэ гоё шүү дээ. Би хажуураас чам. Энэ арда. Авчаад байгаа. Чи авчаад байгаа. Одоо энэ хоёр Яа яа, стомохоо үг юм аа нэр. Тэгсэн чи эмэгтэй болчих юм. Бүгдээрээ авчихсан уу? Сожууд хийж байгаа. Би сожууд хийж. Одоо нанги авсан дэстэ дууссан. Уучлаарай дуусчихсан шүү. Бүгдээрээ. Болно шүү дээ. Би Хэрэн дээр гарч хүч. шууд босоо босоо өөрөө. Энийний мэх нь харин ажиллахгүй залгуур гарахгүй. Ой, султааныхаа тоогоор эхлээд хариултаарай. Тэр тэр юм байгаа боо. Өө нэг юм биш минь. Бүжигэн дүрсээ аян тавьсан. За бүжиглэн. Хоёроо нэг викт орчлоо шүү. Аян байна уу? Чи өөрөө За ингэ бүжиг дүүж байгаа юм байна. За нэг сайн хөрсөн юм байна. За. Орой гэсэн шүү дээ. Гүү одоо. Аа одоо. За дараашаа За. Найсаа. За энд нэг сайхан дөрөв охин харагдаад байна. Аймар шүү. Асуултаа унш. Асуултаа унш. Чи өөрөө юу вэ? Өнөөдөр чи өгнө. Хинтэй хамт байх вэ гэсэн. Тэгсэн миний хонжир нь аймар гоё. Одоо бэлгэвчтэй өргөдөд ордон шүү. Чи сонголтоо өөрөө хийн штэ. Одоо энэ дөрөв охин мандхаагаа л авъя та. Гадаад дээр. За баярлалаа. Одоо мандхад өгнө заяа. Орой би тасалж сэрэж байгаад аваарай заяа. Орог сайхан өнгөрүүлээрэ. Крас байна. Орой сайхан өнгөрүүлээрэ. За мандхаа яац. За оюун батай. За. Энэ ганцхан байсан баг. Та эмэгтэй Уучлаарай нэгнэ. Одоо мандхаа Та эмэгтэй үүнийг нөхөртөө бэлгэлэх үү? Эсвэл өөр хүн бэлгэлэх үү гинэ. Хэрвээ эрэгтэй бол өөрөө болов. Гэтэ би өөрөө өмсгөөргүй байна л да. Хамгийн өөр нь дотор болсон. Эрэгтэй дотор болсон. За ширээн дээр гарч яваад өмсөн шүү. Манлан биш үү? Тань. Би арай эсэс надад өмсөж юм да баа. Одоо оюунбат манкан болов. Одоо ой оюунбата амьдар нь өдөр биш үү? Манай ширээн дээр дотор орсон ус юмны татдаг авсан юм. Тэр чи арай. Арай үлдсэн. Өө бас багтай. Бас аявтай бас Өө би чанартай шүү. Гисэн дээр дайрсан байна. Чи гişэл тэг гişэл өгөөд. Яш нар чидүүлж байгаа гişэл өгч байгаа. Та үүнийг хожвол гэрлүүгээ аваад явах уу? Найз нартайгаа хуваах уу? Цагаан. Оо Цагаан. шууд. Цагаан цагаан. Ваа. За одоо гэрлүүгээ авч явах юм шүү дээ. Тэгэж шүү. Өөрөө өөрөө Чи чимданы юм авчирдгүй байсан биш Өө үү? ашгүй ашгүй. Одоо би энийг уучих ёстой яа. Та нар нэг юм бас сонсороо за. За. Нууц биш ултаа анхны хайрынхаа талаар товч ярина уу гинэ. Оо за за ястаа гоё шүү. Наач Ястаа ярина уу? Чимээгүй бо яриараа. За. За яриа. За яриа шүү. Анхны хайртайгаа ярьчихсан яасан? Аа гэсэн үү? Үү гэсэн үү? Аа За анаа чи Ва нэрийг хэлэхгүй аа тийм. хэлхээс өөр авахгүй наа чи Чи хэлжээж мэдгээ авах шүү. хэлжээ мэдээ авах шүү. Гүр чи Үргэлжлээ би чам тайсан болно гэж. Анхны хайрынхаа тухай ярина уу гэж байна. За Аа гэсэн үү? Үү гэсэн үү? Чимээгүй. А ээ гэсэн үү? Тэгээ боллоо. За яаж байгаа хайрынхаа тухай ярьсан хонжуурын өгч. Энэ нөгөө дээр үе бидний жоохондоо хэрэгжижсэн ийм нөгөө нэг Орсын энэ сие аяг чихтэй. Аа. Гэхдээ яриагүй шүү. Ярил та. Ярьчих ярьчих. сая сая ярьсан шүү дээ. Ээлтэй. Манай ширээн дээр Айгүй хэцүү байна. Яа шууд шууд Нэрийг хэлмээргүй гэсэн байхгүй. Гоо хэлчихлээ. Хэлээр сүртэй байдаг ба. Үрдээ би чам зайтай тэгээд. За баярлалаа. Аа за. Юу юм? Хүүхдээ бодоод мөмө барих бүсгүй байна уу гинэ. Одоо чи дуртайгаа сонго. Яа. Хүүхд надад хэлсэн шүү дээ. Бэгүй харин тэр Хүүхдээ пост бодоод чи дээр дуртай. хүүхдээ бодоод надад мөмө барих хүн байна уу гэсэн пост босоод би бариул тэрийг хэрэгтэй та мэдсэн байна. байна. 6 16. Микрофон ойрхон барь. Найз нараас чи хамгийн их таалагдсан. Микрофон Хин хамгийн их таалагдсан хин нэгнийг сонгоно уу? Нэрлэнэ үү гинэ. За би цэцгээ наран туяа Нэг хүн гэж ах чи яас олон юм бэ? цэцгээ наран туяа Батцэг энэ гурвыг сонгож байна. Аста мундаг байсан. Баярлалаа. Би тэгээ орой яах юм бэ чинь. Тэгээд зориг цуглаагаа өгөө явцсан байна. Зоригтын цуглаа болохоор энэ хонжуурыг сугуулсан бол энд байгаа бүх хүмүүст одоо хүргэнэ үү гэсэн байна. Ориглоо дарсан гэсэн байна. Тийм бэ. Дараа нь ориглоо дарсаа дараа нь задлах. Юун дээр хотын дээр бүгдээ орилдоо дарсаа. Айр гой та 10 жилдээс нэг нь дурдж байсан. Юм бэ? Байхгүй. Байхгүй. Юу вэ? Юу байхгүй. Маа нүдний тусаалга, нүдний тусаалга идсэн биш үү? За. Өнөөдөр орой нэг хэн нэгэнтэй ой модон зугаалах үедээ хэрэглэх боломжтой. Нууц бүсэд хэнийг сонгох вэ? Гарч идэв. Ариун шиг. Ариун шиг гинэ. Ой модон зугаалж ариун шиг. Чамаа сонгосон шүү. Өнөө орой өнөө орой хэн нэгэнтэй модон ороод Аа. хэнийг сонгох вэ? Оо за. Ингээд шодог. За гарч идэв. Чи яваад чи яваад Яваад. Гэрэлтэй. Хажаас гэрээ явж байгаа. Зүрх өдөрний наах гинэ. Тэгээд макадад өдөр наахгүй нүдтэй лагаарай. Орой Өдөрний наах. Араас наач. Айгу гой гой зогцох юм те. Өвдөгний яах. наач яга. Та чибурушкагийн тухай дуу дуулаад бэлгээ авна уу? Үу яа. За. За дуугараа. Бэлгээ мартав. Мэдгүй байл дуулч яа. Яа би та Яа. Байхгүй. Котором, котором магазине. Бас чибурушка. Дууга дуулаач. Ой, дууга дуулаач. Котором магазине нигде не продает. За оюун батсан. Чебурашка, не каждая девушка. За одоо багшнаас багш гэрээш багшнаас суулаа. Суулаа гарч. Авсан суулаа. Сүүлд ямар ном уншсан бэ? Би хүүхдүүд за багшаа. Одоо шууд уу? Би хамгийн сүүлд байна шүү дээ. Хамгийн сүүлд 35. Энэ нэг нас байна. Мянган зөвхөн. За би хамгийн сүүлд ямар ном уншсан бэ гэнэ. Би хамгийн сүүлд байна шүү дээ. Юу лээ? Мангуучин гэвэл байсан. Мянгуучин. Ямар гоё юм бэ? Мянган. Амар гоё мангуучин. Айгуу гоё ном шээ. За багш. Юу яа зүгээр өрөө рүүгээ явна. Оюун батар чи бичээ байх чи. Багшаа багшаа надад. Оо тийм үү. Тэ чам бэлгэлтэй өөрчмээ. Баярлалаа. За маскыг хэнд бэлгэлэх үү? Аа. Баярлалаа. Аа та нэг нэг. За за баярлалаа багш. Өнөө орой таньж унтнаа. Хончорыг суулсан бол үүнийг хэд өгөх вэ? Зүгээр үж байгаа эндээс бэлэг аваад байна. Тэ нуу ада өөртөө эргэлдэх. За За энэ нөгөө юу байсан байхгүй юу? Эрэгтэй хүний юм нөгөө бенз байсан байхгүй юу? Тэгээд нөгөө нэг эрэгтэй хүн таавалаа эрэгтэй өгөх үү гэсэн байсан. Тэгэхээр аг явчихлаа. За баярлалаа. Ага хоёулаа солих уу? За дараа нь багшаа. Ноён багш нар ийм юм дасан. Хөдөлмөр цус болсон хүүхдээ явуулаасаа хуваалцсан уу гинэ. Тэр нөгөө багш нар Явж тусдаа байгаагүй авдаг багш. юм. Явж байгаагүй. За тэгээд хөдөлмөр цусан гэсэн учраас Яриасан. байна. За миний За багш. Багш байдаг шүү. Аа ямар юм. Сэтгэл хөдлөж нулимс тусаавал хэрэглэнэ үү гэд таны хонжуур нусны ачуу. За. Речка движется и не движется, вся из лунного серебра. Песня слышится и не слышится в эти тихие вечера. Энэ тэргүй яхаа бидний үед цэцэрлэг баг. Тийм үү. За би багшид зэмлүүлжсэн юм а бодоод бодоод төрүүлжсэн мэдээ олдгүй. Тэгээ багшид бол загнуулжсэн их юм юмнууд байгаа. Багшид загнуулжсэн юмнууд байгаа. Аа, бүрхи Тамир багш бид нарыг 4-өөс 8 дугаар ангид авчихсан тийм зааж ирсэн. Тэгээд Тамир багш манай анги биш нөгөө орос хэлний хичээл хоёр групп болдог. Хоёр групп болоход Дагсур багшийн группэд би бол насаараа явсан. Яг яг Дагсур багш хоёрын групп насаараа явсан. Орос хэлийг маш сайн сурсан. А нөгөө групп дээр нөгөө Тамир багш хичээлээ ордог байсан болохоор ангийн нэгдүгээр ангийн хэрүүл гоё дандаа ингээд ангийн хэрүүл болдог. Тэгээ ангийн хэрүүл яг ингээд хажуугаар нь ингээд самбарын ачуур мачуур ингээд харчаа юу нөгөө норж морох гэх тийм нөгөө ангийн хажуугаар ингээд явдаг болохоор одоо нөгөө Тамир багш ангийн тэгэнгүүт нөгөө ширээ па пим па ингээд бөөн дууч юм байна. Тэгээд ингээд сөнхийн ингээд шагаахаар зэрэг нөгөө дандаа ангийн хэрүүлээс одоо нөгөө юм чинь зоогүй багш. Багш баг мөр болгондоо зоодаа мó яа тэгсээр бол би хичээлийн 45 минут өнгөрчтэй. Тэгээд би тэрнийг айгүй санадаг. Тэгээд би болохоор айгүй онцордог. Хайгуу бас ангийн дараа мараа байсан болохоор нэг загнуулж байгаагүй. Би загнуулж байсан багш загнуулж байсан юм санахгүй. Тэгэхээр нөгөө ангийн маань үед айгүй загнуулж байсан байна. Ялангуяа бурхан болсон шагдар сүрэн маань, гамбаа маань тэгээд тий нөгөө тэгээд бид нар маань айгүй загнуулдаг байсан. Би тэрнийг айгүй санадаг. Тийм. За тийм сонир. За баярлалаа. Баахи бид баахи За баярлалаа. Оо бас тийм. Та энэ бэлтгэлийг суулсан бол нөхөртөө өгөх өөр хүнд өгөх гинэ. Таны хонжуур парастамол ууна биччихээ. Парастамол ууна гэдэг нөгөө түрүү бочроод уудаг юм байхгүй юу? Дугаар нийлээ. За хэд өгөх хариул? Нөгөөдөө өгөө. Гэтэ өөр хүн өгөх зарна. Та жолооч болсноос хойш хэдэн машин сольсон бэ гинэ. Нэг машин сольсон би айгаад жолоо барьж чадахгүй. За. Хонжуурт нөгөө нарнаас авгаасан бугуй хамгаалтай. Уулзалтанд хүрэлцэн ирээгүй хэн нэгэн найзаа болон багшигаа дурсан уу гэж. За гэрэлмаа дурсчаа. Багш нараас цэвэрлмаа багш байна, ихтэй багш байна. Өнөөдөр танд таалагдсан хамгийн их таалагдсан хэн нэгний үнсэн үү гинэ. Ойроо даваагаад үнсчихтэй юм шиг. Тэгээ тэгээ тэгээ. За чи үнэнгээсээ. Үнэнгээсээ чи. Баярлалаа. Миний асуулт бол энэ хончорыг сугалбал хэн таалагдсан охин түүний уруу дээр үнснө гэдэг. За, хэнийг үнсэн? За, өмсгөөс өмнө жам тайлбар хийх юм уу? За, ингээд хүмүүний зам зам ёсны дагуу ингээд өндөр насны амралтанд гарсан. За, ингээд цаашаа бол өөрийнхөө хоббиг хөгжүүлэх гэж бодсон л доо. За, тэгээд ерөнхийдөө хобби нь бол нэг парт нь бай одоо буддийн шашин судал буюу дасгалд явсан. За, хоёр дахь нь бол тэгэхээр би бол бүжиг явах сонирхолтой болсон. За, ингээд бүжинд яваад ингээд л ингээд найз охиныхаа дагаад ингээд бүжинд очсон. Ингээд лсэн чинь тэр бүжиг чадсгүй ингээд хүн урд хүн нэг ч бэг хүн бэ. Тэгээд энэ ийм сайхан уулзалт дээр би өвчлөө бүжийнхаа партнерыг олоод оо. Тэгээд өвчлөөр арай харангууд гадаа гарч дуудаалаа. Гуугаалаа. Чи миний партнер болооч гэсэн чинь ямар гоё юм бэ? Юу гэсэн гэж заа гэсэн. Тэгээд тий, тэгээд би одоо ингээд ингээд нийцтэй хамт олонныхаа дунд ингээд бүжгийн партнер болсон оюун батыгаа Үсье. чилээ. Тэгээд урам дээрээ үсье. Харамсалтай нь тухайн тэр хонжуур дээр бол тийм ээ охин юм уу хөвгүү ингээд нэг тодор л байсан шүү. Хэрэг олон тоо дээрээс би бүгдээрээ урам дээр байсан шүү. За, тэгээд оюун батыгаа урам дээр үсье. За, баярлалаа. Баярлалаа. За, цааш дахь хоббиг За, урам дээр үсье. Ингээд тэгээд 50 жилээр уулзахад миний бүжигдэх болсон байгаа. За. Ёо. Тэгээд 50 жилдээ бид хоёр вальс ингэж та үзүүлнэ. Шаа вальс. Цаана зүүн сүм байна. Сайтар арчиж байгаа. Найзуудаа тойруулан харна уу? Хэн нүдэнд чинь тусаж байна вэ? За, хэн Йоо, тусч байгаа уу? Ариуна, энэ хараа энэ сайхан үйл ажиллагааг зохион байгуулж байгаа. Бараг дуудаж амарч чадахгүй. За, нүдний шилний арчуур. Үйл ажиллагаа зохион байгуулж байгаа. Ариуна. За, би баярлалаа. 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 Дараа. За, За, 28 дугаартай. Та ойрын хугацаанд Америкийн нэгдсэн улсад аялах төлөвлөгөөтэй байна уу гинэ? Төлөвлөгөөтэй байгаа. Аа. Тэгээд хонжир нь доллар бичээн гинэ. Доллар авъя. Доллар хажчихсан. За, Доллар байгаа шүү. Яг доллар байгаа шүү. Манай чи ямар амар сүрхний нөхөр вэ? За, вальсын доллар. Одоо миний хөрөө энэ ингэнэ энэ холбоолк танд таарвал та өнөөдрийн хамгийн азтай нэгэн таны хонжур эмэгтэй футбол гинэ. Энэ футбол яг таарсан би чинь яг ийм ийм барьцгаар байхгүй. Тэгэхээр яг таарсан. Жижигхэн гинэ. Баярлалаа. За, баярлалаа. Одоо энэ өөрөө Надаа өөрөө байгаа. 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 Жолооч гэж юм шүү дээ. Бэн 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 бэн. Сугсан бэн. Сугсан. За, түрүү. Аа, за ийм минийх надад ийм харсан байна. Бага насны хүүхдээ явдлаасаа ярина уу? Тэгээ байрны хөөс бичээ гинэ. 46 юм. Бага насны хүүхдээ явдал зөндөө байгаа. Орой өвчлөн дээр ярив. Одоо ярил. Яа яа юм чи. Хүүхдээ юу? Тий. За, хүүхдээ явдал би нөгөө даваач багштай холбоотой. Даваач багш байна уу? Даваач багштай холбоотой нэг юм ярив. Тэгээд одоо багшаасаа нөгөө хүлцэл бичих гээд байгаа байхгүй юу? Яг энэ өдрийг далимдуулаад. Тэгээд цээл чивэг бит хоёр ингээд математик хичээлээр өөмөлж идэг байхгүй юу? Амар өөмөлээд инээгээл ингээ урд сууж исэн чинь багш битэрээ ингэдэг байхгүй юу? За, та хоёр бити маягладай. Айлгууд орох нь хамаргүй дээр шүү гэсэн чинь битэр хойно очичоод би хамаргүй үйл ёстой дүүрлээ ха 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 гэж бүр амар инээгээд тэгээ багшийг амар уурлуулж исэн байхгүй. Тэгээ уучлаарай багшаа. Баян анги брэнд дараад хожлоо гэж. Оо, сэтгэлээ илүү гэж. Оо, баян морс маягтай. За, энэ нэг ингэсэн байхгүй юу? Манайхаа. Саяны миний суглаан дотор нөгөө миний суглаа биш. Энэ Төмөрбаатар нөгөө суглаан дотроо хийчээрэй гэсэн байхгүй юу? Тэгээд Төмөрбаатар маань явахдаа нөгөө надад хэлээд суглаан дотроо хийчээрэй гэсэн чинь 500 мянган төгрөгийн гоо сайхны бараа. Төмөрөө ихээр өгсөн. За ихээр өгсөн нэг юм. Сайхан суулцсан байна. Тайл бүхийг найзтайгаа хуваах уу, ачаал авчих уу? Одоо өвөө болоогүй. Хүүхдүүд нөө манайхаа. Нам батг мадарг мэж байгаа маа. Аа. Дараа нь одоо тараа ихтэй одоо. За. Орой орой юуны дараа. Бацаахан. Одоо юуны дараа. Асуулт нь уншиж. Махны дараа. Өө за асуулт нь уншиж. За алтангийн асуулт нь ингэнэ. Найз нөхдөөхөө өмнө 5 удаа сайхан суниагаад үзүүлээч. Ээ бадраа. Өө их багш. Хой. Доош. За яа. Доош доош. Доош. Болсон болсон. Асват Францаас нэрээр зорж ирсэн. Манайхаа энийг өдрийн хоолн дээр задлж өгөөрэй гэж хэлсэн. Энийг яг өдөр олсон байна. Энийг Баярмагийн нөгөө явуулсан юунаас ингээ өдөртөө өнөөдөр өдөртөө хэдүүлээ бор юмар ингээд загчих уу. Тэгээ энийг нэг юм бол байхгүй шүү. Ариун баяр. За хүүхэд ариун баярыг суусан. Ариун баяр ирч, ариун баяр ирч бэлгээ үү? Хамаагүй шүү дээ. За. За. Тэр чинь хүмүүс бэлгээ бариад ирэх шүү. За. Би охин зориулж авсан шүү. Чи надад эмэгтэй хүн өгсөн байж та. За. За баярлалаа. За. За ариун баяр бэлгээ. За. Тийшээ суулнаа. Доороо нарийнх нэг авчих. Баярмаа. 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 Манай баярмаа. Баярмаа. Аа. Бэлгээ. Баярмаа басаа. Өө зүгээр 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 л. Суу ярихгүй хүмүүсийн өгсөн бэлгэлээ. Өө баярмаа. Бэлгээ өгөөч. Чи болоогүй Баярмаа бэлгээ өгөөч. Оо энэ яа суусан юм? Цэрэд улам. За цэрэнд улам. Ой чи мэдээ байна. За эрүүл ийм сайн сайхан хүсэл тэгээ дараа жилийн 50 жилийн айлдаа дахин уулзах үзээтэй сайхан ерөөлийг тавьж байна. Одоо болсон. Нэг чарга энэ үсэн. Хоо. Нэг чарга нэг чарга. Байхгүй нөө. Оо зурч шүү дээ. Ко. Чи ой. Би би нэг чарга дүгнэ тий. На миний хороо. Үйл ажиллагааны сайхан өдөр шөнөгүй ажиллаж гоё зураг мөр юм авч өгдөг. Цаг цаггүй ажиллаж учраас найзтай юм гоё. Ястаа доктор кофе нэ. Ноёг шүү. Ноёг шиг. Би авч өгч. Та сууж сууж сууж. Сууж сууж. Би авч өгч. Манай яа. Энийг одоо өгнө шүү. Тийм үү? Үгүй ээ. Тий одоо. Аруна, Аруна ирч бэлгээ аваарай ноёгоос. Аруна бэлгээ авч. Бэлгээ авч. одоо суулна тий. За миний дээрээ суулсан. Зориг. Зоригоо. Зоригоо ирдэг аваарай. Зоригоо бэлтээ гарч ирээрэй. Бэлтээ гарч ирээрэй. Иргэн зоригоо ирж бэлгээ аваарай. Зоригоо мэ. За энэ дах шүү. Трон дөрөв чихэртэй. Ямар хамар мамар Ямар ямар чихэр юм бэ? Яас ажилласан юм. Тэр чамд өгч байгаа. Чамаг суулсан. Дараа нь цаашаа нэг юм жуух. Цаашаа гардаг ирж байгаа. Шууд чамд. Өөр юм хийж болох. За зоригоо өөрөө суулаа. Сүрэн багш гэж. За. За энэ нөгөө энэ юу шүү? Нөгөө ингээд юм ингээд нөгөө нүнтгэлийн үдээ ингээд тоороос татаад. Нэг шангар шарим шиг. Тэг ингээд шарим шиг. Оо ямар сайн. Тий. Чи одоо бүр надад хэрэгтэй шүү. За баярлалаа баярлалаа баярлалаа. Эмэгтэй хүн таараасаа л гэж бодоод байсан. Эмэгтэй нөгөө торын өгч юу? Оо тий торын. Оо торын. Би чи одоо суглаад байсан. Тий, чи суглаа. Зоригт. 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 Зоригтоо багшаас ирж бэлгээ аваарай. Ажилтаа залуу байна. Зоригтоо. За миний бүхий эдгээр утгаар ирдэг гэдэг цай. За ингэ офис удаан байгаарай. Юу сансан 9 татаа үгүй. Одоо биелж явъя. За. Барса. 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 Би барса. Шүү дээ. Уутнаас нь ингээ гарахаар ингээ залхуул тэний ч чи хаяа тоглож байгаа. Энэ энэ бас энэ юу шээ чи. За. Барсайгаа бачи. За найз. За багсан маань ариу шиг сууджээ. Манай багсан маань Оо ямар хөөрхөн. Найз маань юм гоё хос шар шуугсан байна. Би яг шар шуугсан болсон. Би яг шар шуугаа. Баярлалаа авсан. За би одоо За тий. Гэр манай. За миний сонгосон хүн Батсаахан. За. Айгүй. Айгүй. Нэр ямар зах Хоёр бацхан байгаа шүү. Хоёр бацхан байгаа шүү дээ. Чи юм уу? Чи хоёр бацхан бичсэн үү? Нөгөө нөгөө юм. За хүлээж авах бацаага юу төр зөр. Нэр арай биш. За. За за хоёр бацаахны. За тэр Гар гаргаж ирээ хурд болчих гэж. Амар гомдтой. Суу гомдоо байсан. Ширээний хам одоо гомдооч ш. Дөнгөж би ярьж ярьж. Гомдож авчих шүү. Туяа. Алтан туяа. За. Бага. Хоёр алтан. Аа, алтан туяа чи. Хоёр алтан туяа. Шар алтаа гэж бичсэн маа шүү нөгөөд. Хар бачаахан, цагаан бачаахан. Өмнө мам гэдэг. Нэг авсан. Хоёр шар маа. Өндөр намаар бичихгүй бачаа нэг. За. Бүх гэрэл. Бүх гэрэл. Юмгунаас одоо шаантуу бас гоё. Ёндортой биш. Байна байна. За би бас нэг Моникийнхаа өөрийнхөө өгч байгаа бэлгийг танилцуулъя гэж бодож байна. Тэгээд манай Software компани хэмжлэг үйлчилгээ хэрэглээс гадна миний аав жижиг хүний номнуудын коллекшн цуглуулах хоббитэй байдаг. Ачин гоё. Тэгээд бид би 2020 оноос эхлээд аавынхаа цод эм бүкс гэдэг миний номны цуглуулгыг одоо олшруулах нэмэх зорилгоор арт миний номнуудыг хийж эхэлсэн юм аа. Тэгээд мөнх гэрэлтэй энэ номнуудынхаа бас дээжээс өгье гэж бодож байна. Тэгээд яг хоо янз бүрийн төрлийн ном хийдэг. Гэхдээ би энэ удаа бол энэ Эренчингийн биш Нацхан доржийн энэ гурван бат ном. За тэгээд энэ бас их өвдөж сонгодог. Тэгээ ийм торгоор уралсан ногоон дээр их юм домгууд Чамд сууж байгаа. Та нар бас сонирхож үзээрэй, авч үзээрэй. За энэ болохоор Нанзаа Авчагийн хоёр талаар одоо кирилл монгол хэл дээр бас дэлгэгддэг ийм цаасан шувуу үлгэр гэдэг ном байдаг. За энийг хийсэн. Тэгээ энэс өшөө бүр жижигхэн бүр энэний дөрөвний нэгч номнуудыг бас бид нар бас хийж уралдаг болсон байгаа. Тэгээд ингээд найзтаа бас миний номнуудаа цуглуулахаас өгье гэж бодож байна. За баярлалаа. За ном мөрний Чөө суулаа шүү дээ. Би Аа за. Чөө чи суулаач. Аа суглаад өгсөн юм нэ. За одоо суглаад өгсөн шүү дээ. Суглаагүй нэг хүн гараад ир. Нөгөө магадгүй зарим нь ингээд нөгөө бэлгээ би юусоо суулаагүй. За за. Чи энийг суулаа. Түрүү нэг суглаад болсон байна. Яаж суулаа? Баатар жогч. Баатра. Баатра. Цэцгээдэл. За. Надад өвшөө. За. Яа надад. Номын юм байна таа. За. Төв аймгийн брэнд гэдэг юм аа. Бас За. Төв аймаг гэсэн. Оо за. Төв аймаг Аа, за. Төв аймаг гэсэн баадмаад яг би Төв аймагт амьдарч байгаа болохоор нутгийн брэндийг бас хамтаатандаа яасан. Баярлалаа. Би өөрөө нөгөө ийм тэмдэглэлийн дэвтэр цуглуулах хоббитой. Ангийнхаа найзуудын өгсөн тэмдэглэлийн дэвтрүүдийг ингээ хадгалаад байдаг. Тэгээ энэ аймгийн Төв аймгийн цөл тэмдэгтэй ийм хараа. Цааш наруу. Үжиг баадна байна тий бас тий. Төв аймаг дэвтэр цуглуулдаг хоббитой. Тэгээд маш их баярлалаа миний тэмдэглэлийн дэвтэр бас нэгээр Яг юм юм гэдэг чи орчхондоо өгд юм байна. За. За баярлалаа. Чи өөрөө суулаач. Өөрөө суулаач. Одоо өөрөө суулаач. Чи өөрөө суулаач. Би суусан. Суулаа барьсан байна уу би? Аа за. Чинээс аа чи аа чи өөрөө. Би суудлаа за Чи өөрөө. За би барьж. За сугал. За. Баатра. Баатар. Найзлаа шаад өөрөө. Оо энэ араа. Найзлаа айгүй өөрөө. За би баатар цуглуулсан. За нөгөө ай Чи наадахад тавилаа. автраа дэлдэг. Монгол автраа. Баатар цуглуулсан билээ. Их мөнгө нь элбэг дэлбэг нөгөө тий. Арим байх байхгүй. Би хаагаад энэ үед нэрийг. Ураа ураа ураа. За баатар. За би бусдаа авчихсан заяа. Мантх. Мантх мантха. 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 Манха. Тайлбарлаж авах л да. Найз нар эрүүл мэндийн Баярлалаа бэлэг. Өшөөн дээр. Одоо өөр хийгээ өгөх юм. Одоо үгүй. Чи суу. Одоо өөрөө суугаад хүнээс суу. Тэгээд суугдаа таньдаа өгнө. Ай бити намайг авчаа. Зиндэ, зиндэ, цэцэр. Цэцэр. Бэлгээ бариад гараад ирээрээ. Зиндэ. За би энэ Францаас ирсэн болохоор чамд одоо Франц улс гоо сайхан үнэртэй усаар алдартай болохоор Жорж Арманигийн үнэртэй ус. Баярлалаа. Баярлалаа. Одоо цэг. За баярлалаа. Аа амтан дараа зүг. Автан дам гай. Өсгөө. Өсгөө. Өвөө. Өсгөө. Өвөө. Өвөө. Моо хоёр өндөр хүн. За мандатад зариулаад биеийн багш бичээр том хальт бацлагийнхаа хүрээлэнгийн бүтээгдэхүүний дээжээс хальт мандат гэдэг юм. Арай өндөр өндөр биш шүү дээ. За бодоо үстэй. За мэ. За баярлалаа. За өндөр болоорой. Өндөр болоорой. Бэлгийг барьжээ. Өгсөн бэлгийг барьж чи энийгээ барь. Үе. Үе дарга. Аяга даргаашаа ирээ. Өвөө. Өвөө чуу. Аа. Хэрэгтэй дээ. За хүүе мэн. Бэлгээ сонгочихлоо. Бэлгээ Бодваа. Бодваа. Хүндээ л өглөөтэй тий. За бодваа. Маги бидгээ яасан. Аа за. Баярлалаа. За. За. Энэ сүүлийн хүмүүс яа бэлгээ авахгүй байна. Галиогш. Галиогш. Ой, галиогш сонгосон. Галиогш. Оо бөмбөрч дэлхийн бөмбөрч. Галиогш таныг сонгосон байх бодлоо. Дэлхийн бөмбөрч ямар гоё бэлэг вэ? Дэлхийн бөмбөрч. Манай бэлгэнүүд ер нь эзэн эзнээ олоо байгаа юм шүү. Аа. А би уншаад бай. За. Туяа. Түнүү гадагш хоёр маань нөгөө багш юм нэр хатаа үнэн. Багш нэр байна. За баяр хүргье. Баяр хүргье. Дараагийн хэний Хүн бариулахгүй шүү маа. Ав шүү. Хоёрын юм уу? Бүрүсдээ бэлгээ аваарай. Бүгэ. Тутаас бэлгээ аваарай. Баярлалаа. Заяа. Их заяа. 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 Ацц бэцэ. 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 Юу нүдэ олоод байна те. Аим нүдэ. Нүдэ Жижигхэн сүвнэр архины сүвнэр цуглуулдаг. Яа Би өөрөө бас гоё цуглуулдаг байхгүй юу? Одоо болохоор тий тэгээ ингээд цуглуулдаг шүү дээ. Надад юм аюу. Хоёр цоо байсан. За бэцэ. Амраа. Амраа. Би өөр өгсөн юм. Аа тийм. Энэ наа яваарэ. Яваарэ. Юус би ганцхан асуух. Одоо харъя. Яасан боснаа чи? Шар алтан суяа. Шараги. Хөөх юм. Миний муу яаж юм. Очсон дээ. Наа тийш хэлээ нэ. Үгүй яахгүй яахгүй юу. Нөө юм хийж суужтай яахгүй юу. За, эцсийнхаа бүх боломжийг бичиж яваарай. Намайг байх уу? Хойшоо аймаг чамайг ихэж хойшоо. Ширээний атас үнчээ тэгээд бүгд явчихсан. Удаа хөөгээр уулаад ингэж явчихсан. Чигнэр цуглаа явж. Тэгж байгаа шүү дээ. За баярлалаа. Өдөр бүхний хиймийг яваарай. Аа, махыг байгаа шээ. За наац яашоо. Ингээд байгаа юм. Зүудэлдэг байсан. Гашуун амталч сэрээд ганцаараа хөглөө өгчдөг болсон. Чичирсэн мөрийг чинь шишиндээ тэгрээ. Чихэл чинь шимсэн үгээ мартаагүй. Араас чинь хөдлөө алхаж явлаа. Ганц биш нүлдэг байсан. Ганц биш нүлдэг байсан. Ажи.